Хаавал дүүргийн 7 8 дугаар хорооны 1358 хүүхдээс дөнгөж 272 хүүхдийг буюу нийт хүүхдийн 21%-ийг цэцэрлэгт хамруулдаг байна. Тус дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас хүүхдэд ээлтэй хаа уул хөтөлбөрийн хүрээнд зуны цэцэрлэг хөтөлбөрийг зохион байгуулж, нэг сарын турш цэцэрлэгт хамрагдаагүй зорилтот бүлгийн 425 хүүхдэд сургуулийн өмнөх боловсролыг олгохоор болжээ. За, манай энэ Хаан уул дүүргийн иргэдийн хурлаас одоо хүүхдэд ээлтэй хаан уул хөтөлбөрийн хүрээнд тэгээд нийтдээ одоо 16 хороонд 17 бүлгийн, за тэгээд зорилтот болон одоо анхаарал тавих шаардлагатай өрхийн нийт одоо 425 хүүхэд энэ зуны сургалтанд хамрагдаж байгаа. Тэгээ эндээс манай цэцэрлэгийн тухайд бол одоо 8 дугаар хороо бол цэцэрлэггүй хороо байгаа. Тэгээд энэ хорооны 25 хүүхэд 2-5 насны холимог бүлгийн хэлбэрээр, за тэгээ эдгээр хүүхдүүдэд одоо 2-5 насны хүүхдүүдэд сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээг одоо сургаж хөгжүүлэх, дадал хэвшил олгох байдлаар ингээд зохион байгуулагдаж байгаа. Мөн эцэг эхчүүдийн хувьд зуны турш тодорхой хэмжээний төлбөртэй ч гэсэн цэцэрлэгт ажиллуулах хүсэлтийг боловсролын салбарын удирдлагуудад хүргэхийг хүсэж байлаа. Энэ зуны сургуульд ингээд зохион байгуулж байгаа нь зөв зүйтэй гэж үзэж байна. Манай 8 дугаар хороо бол ерөөсөө цэцэрлэгийн хүүхдийн насны хүүхдүүд их байдаг. Хамрагдаж чаддаггүй. Түрүү жил 2 настай хүүхэд өгнө гэдгийг өгч чадаагүй. Харин намайг сая зуны сургалтанд нэг сар ч гэсэн өгсөндөө бол баяртай байна. Эцэг эхчүүдээс ямар нэгэн төлбөр мөнгө гаргахгүй байгаа юу? Гаргахгүй гэсэн. Тий. Би гэртээ дөрвөн хүүхэд хардаг. Нэг нь өгсөн ч гэсэн аягүй их баярлж байна. Зуны сургалт гэж ингээд дандаа явуулж явбал сайхан байна. Зуны цэцэрлэгт хамрагдсан бяцхан жаалууд дандаа цэцэрлэгт явж найзуудтайгаа тоглохыг хүсэж байна гэцгээж байсан юм аа. Цэцэрлэгт явахаар ямар байна? Гоё байна. За, цэцэрлэг дээрээ найзуудтайгаа юу хийж байна? Тоглож байна. За. Бусад дараа нь дандаа цэцэрлэгт явбал ямар байна уу? Тий. За, өөр тоглохоос өөр юу хийж байна? Зөндөө олон найзуудтай болсон уу? Тий. Чамайг хэн гэдэг? Тэнгис. За, ихэс цэцэрлэгт явахаар гоё юм уу? Найзуудтайгаа өдөрт юу хийж байна? Тоглож байна. Амаач ээжтэй юм аа би. Талаа тоглоод, гай бүлэгцүүлээд, дуусалаад. За. Дандаа л цэцэрлэгт явж ямаар байна уу? Дандаа цэцэрлэгт явмаар байна.